60 орчим хувь нь 60-аас бага хувь нь. Эдийн засгийн дотоодын нийт түвшний 60-аас 70 хувь нь. Аж ахуй нэгж бүтээмжийн 70-аас 80 хувь байгаад байна. Тэгээд үүнийг дагаад Улаанбаатар хотод маш их нэвтрэл төвчрэл бий болчихсон. Үүнийг задлахын тулд одоо сүүлийн жилүүд маш итгэвчтэй эрчимтэй ярьж байгаа. За энэ дээр засгийн газар санаачлал гаргаад эхэлчихсэнд их баяртай байна. За энэ ажлыг цааш нь үргэлжлүүлэх ёстой. Ялангуяа энд хүн сүтэй аж ахуй яам орон нутгаар шилжсэн ихний алхам хийгдэжээ. Энэ ажил цаашаа 2025 онд хэрхэн үргэлжлэх вэ? Өөр бусад яамтууд төрийн байгууллагуудыг явуулахар хийсэн судалгаа байна уу? Төлөвлөгөө байна уу? Түүнтэй холбоотой зардлыг суулгасан уу гэдгийг холбогдох сайдуудаас асууя. Заман хөдөө аж ахуй яам одоос нь шилжих хөдөлгөөнтэй холбоотой асуудлаараа ямар шиг ажиллаж зохион болж бодлоор инквайри сайдыг бас мэдээлэл өгөхийг хүсье. За тэгээ өчтөр бас баян горон дээр ярьж байсан энэ 21 аймгийн төвд байгаа 21 сумыг ер нь ирээдүйд татан болгох юм нэгтгчмээр байгаа. Яг тодруулаад хэлвэл Булган аймгийн төвд байгаа Булган сум яг ямар хэрэгтэй? Тэнд сумын засаг дарга, сумын засаг даргын орлогч, тамгын газрын дарга, иргэдийн урлын дарга давхцаж байх шаардлага юу байгаа? Иргэдийн урлын төлөөлөгч байх шаардлага юу байгаа? 21 аймгийн сумын төвийг үзэх юм бол 21 засаг дарга, 21 орлогч, 21 тамгын дарга, 21 иргэдийн урлын дарга нийтдээ 84 хүн. Дээр нь хамгийн багаар бодоход 21 аймгийн 21-оор үрчэхэд 441 иргэдийн урлын төлөөлөгчийг бид нар хэмнэж байна. Ойролцоогоор 530 орчим даргаыг хэмнэж байна. Үүнтэй холбоотой холбогдох зардлыг хэмнэж байна. Энэ талаар та бүхэн хийсэн судалгаа юм байна уу? Тэгвэл одоо энэ бүсийн хөгжил, бүсчилсэн хөгжил, орон нутгийн хөгжүүлэх асуудал гэж яриад яваад байдаг. Энэ асуудлыг судалсан юм байна уу? Ими хийснээр бодтойгоор нөгөө сум орон нутгаа томоор хөгжих, эдийн засгийн хувьд хэмнэлт хийх, дарга даамгийн давхардал багасгах, бүсийн төвийг бодтойгоор хөгжүүлэх боломж гэж харж байгаа. За энэ дээр хариулт авъя. За эдийн засгийн хөгжлийн амны төрийн нарийн бичгийн дарга Батхуу ажлын хэсгийн 6 дугаар бичгээр. За өчлөл сайд эхлээд хариулъя. За засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн асуудал бол үндсэн хуулийн асуудал. Тэмж учраас манай улс бол төрийн байгууламжийн хувьд нэгдмэл улс. Тэгэхээр засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэгжийн асуудлыг бол үндсэн хуулиар бол бид нар шийдэх ёстой. Тийм учраас одоо шууд одоо засгийн газар энэ асуудлыг шийдэж явуу гэж бол байхгүй. А гэхдээ энэ хамтарсан засгийн газрын гэрээн дээр ч гэсэн энэ засаг захиргаа нутаг дэвсгэрийн нэг түүний удирдлын анхны шатанд нь одоо шилжүүлэх буюу аймаг орон нутагт одоо бийтаа хөгжих төсөв мөнгөө бүрдүүлэх нөхцөлийг бүрдүүлэх чиглэлээр бол ажиллагаа бол бас илэрхийлсэн. Тийм ч учраас бид бол цаашдаа энэ улс орныхоо нэг 0.3% газар нутаг дээр түгжирчээд байгаа энэ төвлөрлийг задлахад энэ 14 эрхцүү реформ бол том түлхэц болно гэж зорж байна. Жишээ нь энэ бол зөвхөн ийм замын түгжрэлээс илүүтэйгээр эрх мэдлийн төвлөрөл болсон. Тэгээ дүрм журмын түгжрэл болсон. Тэгээд бүртгэл нэртэй олон зөвшөөрлүүдийн гацаа бий болсон. Тэг ингээ хороо анхан шатанд иргэдтэй үйлчилгээ үзүүлэх нэрэдлэр өнөөдөр очор дараал нүүсцэн. Төр нэг суугаар ярьж чадхаа болсон. Тэгэхээр энэ бол зөвхөн замын түгжрэл ихээс илүүтэйгээр энэ эрх мэдэл, дүрм журмын түгжрэл. Тийм учраас энэ төрийн албаны реформ, энэ төрийн өмчийн компани засаглалын реформ, энэ зөвшөөрлийн тогтолцоог бас амлиулах энэ асуудлууд бол бүхэлдээ энэ Улаанбаатар хотод үүсчээд байгаа төгжрэл гацааг алгахад том нөлөө үзүүлнэ. Тийм ч учраас энэ 14 мега төслийг хэрэгжүүлэх бол мэдээж экспортын орлогыг нэмэгдүүлнэ. А нийслэлтэр хэрэгжүүлэх гэж байгаа 14 энэ мега төсөл бол яг төгжрэл төвлөрлийг л задлах л юм зорилготой. Энэ ч утгаараа энэ төрийн үйлчлэгийн нэгдсэн цогцлбор буюу энэ яам агентлагуудыг бол бид нар үе шаттайгаар энэ Улаанбаатар хотын дагуул хот тооцогдож байгаа шин 100 мод хот төр нүүлгэн шилжүүлэх ажлыг хийе гэдэг зорилгоор одоо эх оны төсөв дээр санхүүжилтийг нь тавьж өгсөн. Тийм учраас цаашдаа бол бид нар Улаанбаатар хотын хаанч одоо яам агентлагууд барьж болно шүү дээ.
Тийм учраас нийслэлийн эргэцүү байдлын хуульч тэр энэ Улаанбаатар хотын дагуул хоцтой оцгож байгаа энэ шин зуумууд хот тэр яама агентлагуудыг одоо шилжүүлэх ажлыг хийх юм бол энэ одоо бас Улаанбаатар хот төвлөрөөд байгаа төгжрөөд байгаа энэ гацаа саатыг бол арилгана. Тийм ч учраас ер нь нийслэл төр хийгдчихэж байгаа бүтээн байгуулалтуудыг урагшлуулах тэр Гүм, Монголиа гүүр энэ түнэл за энэ тойрог замууд энэ бүтээн байгуулалтын ажлууд бол өөрөө улсын орноо хаа одоо энэ 0.3% дээр байгаа гацааг л арилгах чиглэж. Тийм ч учраас одоо хөдөө аж ахуйн салбарын зарим салбарууд эхнээсээ одоо энэ тариалангийн бүс нутг руу нүүж ийна гэдэг бол энэ том хандлагын өөрчлөлтийг одоо бий болгоход засгийн газар За инквайр сайд нэмж хариулъя. За төвлөрлийг сааруулах энэ төвжирлийг багасгахын тулд бид заашгүй хотын энэ хэд төвлөрөд байгаа энэ төвлөрийг сааруулахын тулд хөдөө хөгжүүлж ижил саарна. Тэрнээс энэ ямар нэгэн албадлагын аргамж яваад энэ саарахгүй нь өнгөрсөн 20-30 жил тодорхой болсон. Хөдөөгийн хөгжлийг хангахад одоо засгийн газрын үйл ажиллагааны мөрөөдөл бүрэн гол тэргүүлэх чиглэл болсон энэ төвийн бүсийг хүн ам шилжин сууршаад ажил хөдөлмөрөөр эрхлэхэд ажлын байраар хангахад хамгийн болцоотой таатай гэж үзэж байгаа. Энд одоо аж үйлдвэрийн паркууд болон бусад одоо бодлого хөрөнгө оруулалт нэлээд төвлөрөн. Учир нь өөрөө энэ газар тариалан үйлдвэрлэлийн 96% бүс нутагт байгаа. Мөн аж үйлдвэр дэд бүтцийн хамгийн таатай хүний нөөцтэй бүс нутаг. Иймд энэ бодлогыг одоо улс их хурл засгийн газрын шийдвэр гараад хөдөө аж ахуйн яам хэрэгжүүлж байна. Тодорхой нүүлгэлтийн зардал төсөв цуулсан өргөн барьсан тэр хүрээндээ зохион байгуулалтыг хангаад. За эдийн засгийн хөгжлийн яамны төрийн нэр эмчгийн дарга Батхөө ажлын гисэн 6 дугаар микрофон. За Батцэн мөрлөг гишүүний асуулт нэмэлтээр хариулъя. Энэ хаврын чуулган нар улсын хурлаар батлагдсан бүтцийн хөгжлийн үзэл баримтлалыг боловсруулахтаа бүс орон нутгийн онцлог байгалийн нөөц баялаг дид бүтц эдийн засаг нийгмийн чадхыг харгалзаад энэ 20 гаруй шалгуур үзүүлэлт төр нийтлэг шалгуур үзүүлэлт төр боловсрууж тооцоо судалгаа гаргаж 90 байршлыг тодорхойлсон байгаа. Товчлондоо хэлэх юм бол энэ 90 байршил дээр альваа хөрөнгө оруулалт хийх нь эдийн засгийн үр хамаагүй илүү үр ашигтай байна гэсэн товчлон үйл хийж байна. А энэ бүсчсэн хөгжлийн үйл баримтлалыг боловсруулах явцад олон нийтийн хийсэн хилцүүлгүүээр бас яг энэ хүн амын нутгшил суурьшлыг бүсчсэн хөгжлийн бодлоготой уялдуулах талаар санал асуулга авсан байгаа. За 266 хүн оролцсон санал асуулгын үр дүнд ер нь энэ 90% бүлэг суурингаар хөгжүүлэхийг бол дэмжиж байгаа. Засаг захиргааны нутаг дэвсгэрийн хуваарь шинжлэх хот тосгоны зэрэгэл ангиллыг өөрчлөхийг дэмжиж байгаа гэсэн саналууд нэлээх гарч ирсэн байгаа. А гэхдээ сая уучлал сайд хэлжээс энэ тодорхой хуулийн зөвхөн. За, нацад оржийн бат цөмбөрлөгч шүү нэмэлт асуулт. Тодруулна. За, тэгэхээр энэ бол үнэхээр чухал байгаа та. Бидний нэг олон яриад байгаа олон дарга нараас цөөрүүлээ төсөв мөнгө хэмнээ гэдэг дээр л хэлээд байгаа санаа шүү дээ. Засгийн газрын бүсчилсэн хөгжлийн үзэл баримтлалтайч явцав нийцж байгаа юм. Тэгэх нэ бүсчилсэн хөгжлийг улам боловсронгуй болгох, хөгжүүлэх ялангуяа нь сум орон нутгийг тодорхой үзүүлэлтүүдээр нь шинжилэн зохион болох чиглэлээр хийж байгаа ажлын хэсэг байгуулсан ажлын хэсэг байна уу? Засгийн газар дээр байна уу? Эдийн засгийн яам дээр байна уу? Их хурл дээр байна уу? Тэрэн дээр одоо их хурлын гишүүд оролцох болцоо байна уу? Үүнийг тодруулж асууя. Тодорхой хариулт авъя. За, Эрдэнэ өрн сайд нэмж хариулъя. За. Өнгөрсөн парламентын 24 оны 6 сард 5 сард батлагдсан тэр хот тосгоны эрхцөөн байдлын хуулийн одоо хэрэгжих хугацаа дөхж байгаа 25 онд 6 сарын 1 гээд ингэ явж байгаа. Тэгэхээр тэрнтэй холбогдуулаад ажлын хэсэг байгуулагдаад бэлтгэл ажлыг хангах ийм ажлын хэсэг бол байгуулагдаад явж байгаа. Энэ их хурлын гишүүд оролцох бүрэн боломжтой. Одоогийн байдлаар бол алдарч авахлан гишүүн ахлаад явхаар тохиролцоод ингэж явж байгаа. Тийм учраас тэнд бүгд оролцоод явж байна. Зүгээр яг хуу энэ хуулийн талаар ойлголтоо нэгтгэх бол шаардлагатай байгаа.
ялангуяа шинэ парламентын гишүүд бол тэгэхээр энэ чиглэлээр хилцүүлэг танилцуулга тийм ажлууд их хийгдэх байх. Тэгээд орон нутгийн сонгуулийн дараа дахиад орон нутгийн шинээр сонгогдсон удирдлагуудыг бас цуглуулж ууз. За, нэм осрын учрал сайд нэмж хариулъя. За, батлагдсан хуулийг хэрэгжүүлэх нь засгийн газрын үүргэлтэй. Тийм учраас хот тосгоны эрх зүйн байдлын хууль бол парламентаас батлагдсан. Тэгэхээр бэлтгэл ажлыг хангуулахар бол засгийн газрын хэрэгжлэх газар дээр ажлын хэсэг байгуулж ажиллаж байгаа. 26 оны 1 сарын 1-ээс хэрэгжих ёстой. Тийм учраас бол батлагдсан хуулийг хэрэгжүүлэх үүргийг бол засгийн газар хүлээж байгаа учраас одоо энэ хуулийн хэрэгжилтийг хангуулж бол цаашдаа ажиллана. Үүн дээр бас их хурлын гишүүдийг бас урьж оролцуулж одоо санал хэдэг нь одоо сонсож явна. Тэгэхээр хот тосгоны эрх зүйн байдлын хуулиар бол нийслэлд нилээдгүй бас өөрчлөлт реформ хийгдгээс гадна энэ 21 аймаг дор орон нутгийн зэрэглэлтэй хотууд байгуулагдах. Дээрэс нь энэ орон нутгийн зэрэглэлтэй хотууд төсөв мөнгөө өөрө бүрдүүлэх ийм одоо эрх зүйн шинжилгээлүүд бол хийгднэ. Зя. За мөгчлөөний нэг цэцэг шүү. Асуултаа асууя.